сонгууль зүйн үзэгч та хүн баярлалаа. X токен нэгэн дугаар үзэгч та хүн төрөх гэж байна. За энэ удаад бид Улсын хурлын гишүүн Бачуугартай үзэгч та хүнийг уулзуулах юм. Урлаг улаан авч бидэнтэй ярилцахаар цаг зав гаргасан танд өнөөдөр баярлалаа. Та бүхэн ч бас баярлалаа. Таныг бол монголчууд бүгдэрэг мэддэж байгаа ах. Хөтөлгөө мөртөө орж ирсэн. Дээрээс нь хамгийн залуу парламентын гишүүн энэ удаагийн 20 оны парламентод хамгийн залуу нэлээ гэж. Тэгэхээр энэ залуу хүний туршлага ер нь юу юм бэ гэдгийг бас зарим нэг хүмүүс нь сонирхож байгаа. Ах та ер нь өнгөрсөн хугацаанд өөрийнхөө одоо сурч мэдж ажиллаж байсан тэр туршлагаасаа эхлээд танилцуулаад за ямар туршлага, ямар үн цэнэ өртөө бүтээсэн бэ гэдгийг соёлоо яриагаа эхлэе гэж. Тэгээ юуны өмнө би бол Бентлигийн сургуулийг эдийн засаг болон санхүүж мэрэгчлэр төгссөн. Энэ хос мэрэгчлэр. Тэгэхээр нэг осны эдийн засагт ч юм бол өөрөө бол макро төвшөнд улс орны төсөв, мөнгөний бодлого, татварын бодлого гэмчил том зүг гарч байгаа. Инфляц гэмчилэн. А санхүүж мэрэгчлэлч нь бол өөрөө банк, санхүү, компани, данс, мөн одоо хөрөнгийн бирж гэмчилсэн зүйлийг одоо судалдаг мэрэгчлэл. Энэ хоёр агуу гой холсон мэрэгчлэл бий дотор өөрөө боддог. Яагад вэл макро төвшөнд харж чадна, микро төвшөнд харж чадна. Энэ хоёрын холбоос баланс нь хаана гэдэг чинь харж чадна. Тэгээ 8 онд би төгсчод 8 оноос 11 он хүртэл JP Morgan гэдэг банк санхүү байгууллагад хөрөнгө оруулалт банкераар орсон. Эхлээд Нью-Йоркийн салбарт ажиллаж байгаа, намайг Лондонгийн салбар руу нүүлгэсэн. Цаанаа нь тухайн үед бол хөрөнгийн биржэс хөрөнгө босгох тийм үйл ажиллагаа хэрэглэх ажилтай байсан. Тухайн үед одоо Оросын болон Казахстаны компаниуд Лондонгийн хөрөнгийн бирж дээр IPO хийдэг тийм одоо мод гарсан байсан. Тэгээ би Орос хэлтэй болохоор тэ намайг нөгөө нэг илүү ойрхон ажиллах юм болоо гэд. Тэгээ маш олон Орос компаниудад ажилласан. Таны хамгийн том хийж исэн мөнгөний үнэтэй хилцэл одоо IPO-гийн мөнгөний үнэ таа нэрлэл ямар төсөл дээр хэдийн ер хэмжээний одоо санхүүжилтийг босгож үжсэн бэ? Миний гардан хийгээдэг амжилттай исэн бол DSG нэртэй одоо английн компани байгаа. Тэр нь бол үйл хөдлөх хөрөнгөний зах зээл үйл ажиллагаа явуулдаг. Төрөнд ойролцоор нэг 300 сая паунд. Тэгэхээр өнөөдрийн ханшаар бол 560 сая доллар босгож өгсөн. Тэр нь бол үнэ IPO хийцэн арилждаг компани нэмж хүн хөрөнгө босгох гэж зах зээлээс. Тэгэхээр нөгөө нэмж хуцаа гаргаа тэрийн зах зээл дээр зарж өгсөн үйл ажиллагаа л та. Ийм дэлхийн зах зээл дээр ажиллаж исэн ийм залуу Монголын улс төрт орж ирсэн. Мэдээж таныг бол энхүү хайр Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч энхүү хайрын хүү гэдгээр нь монголчууд бүгдээрээ мэднэ. Гэхдээ өнгөрсөн парламентын хугацаанд яг улсын хурлын гишүүн Бат Шугар гэдэг хүн ямар ямар хууль нэслүүд дээр яаж ажиллаж яг өөрөөрөө тамглах хууль нэслүүд дээр ажиллав. Тэгээ юуны өмнө бол би нэг юм одоо тайлбарчгүймээр байна. Тэр нь бол би улсын хурлын гишүүнгээд 2 жил 8 сар болж байгаа. Нөхөн сонгуульд 21 оны 10 сард тоглоом өргөссөн. Тэгээ хамгийн эхний миний хуулийн төсөл бол үйлдвэр технологийн паркын тухай хуулийн ажлын хэсэгт орсон. Энэ нь бол хичнээн бид үйлдвэрчдийн байнгын оронд байхгүй ч гэсэн их хурлын даргаын одоо чуулганы эндэр дээрээс намайг оруулах гэсэн тийм захирамж гараад нэмж оруулсан л да чиглэгэд. Энэ нь бол ердөө л одоо тусгай бүс байгаа. Үйлдвэр технологийн паркын бүс гэж Вьетнам, Хятадд, Шинжэнд гэсэн яг тэрийг яаж Монголын цэл нутгшуулах уу гэдэг ажил авсан. Энэ бол бид нар чи эдийн засгаа солонгоруулна гэсэн том үрдэлтэй байдаг. А их зүүн байдлын бидний ихний үед одоо зохицуулах хэвээр. Энэ утгаараа тэгээ энэ утгаараа тэр үйлдвэр технологийн паркын тухай хуулийг одоо боловсруулалтанд оролцоо батлуулсан. Энэ бол маш тийм одоо үйлдвэр барихад төрөөс байх дэмжлэгүүд хангаж өгсөн, дэд бүтцэн татаж өгөх, за татварын болон татварын бус дэмжлэгүүд гэмжилтэн тийм одоо нэг ус нь аж үйлдвэрийг дэмжих хууль л та Монголын. За цахим хуулийн дээр маш одоо олон хуулийн дээр оролцсон. Одоо хамгийн сүүлд хэл одоо мэдээлэл технологи үйлдвэрлэгчийн тухай хуулийг 7 хоног өмнө одоо батлууллаа. Байнгын орооны дарга гэдэг үндслээр 109 хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ 109 хууль ч бас амаргүй ажил. Яг л өнөөдөр Монгол улсад одоо хэрэгждэг 480 хууль байгаа. Тэр 480-аад хуулийн бүгдээр ингэ шүүгээд тэгээ яг цахим хөгжлийг одоо бомблоод байгаа хэдэн хуулийн тий яг үндсэн заалтууд нь бол 109 хуульд өөрчлөлт оруулсан. За үүнтэй дагалдаад их хурлын тогтоол батлуулсан. Энэ тогтоол нь болоод алилхур одоо хүн цуртлыг бууруулах, цахимыг дэмжих. Жишээлбэл одоо төр өөр та мэдээлэл иргэнээс шаардахгүй гэсэн тийм заалт оруулсан. Нэг өсний одоо төрд маш олон агентлаг байна. Яамдууд байна. Бүгдээрээ тос тустай дата баазтай. Тэгээ нэ дата бааз нь хорн интеграц нь ороогүй ба. Тэгэнгүүт иргэнийг аж ахуйн нэгжүүдийг за тэнчэнэс тэр байгууллагаас ийм мэдээлэл авдаг, ийм лавлгаа авдаг гэдэг гүйлгэж байдаг. Тэгэхгүйгээр одоо төр өөр та мэдээлэлээ зүгээр бусад холбогдох яамдууд руу, агентлаг руу, операторын гормоор холбогдоод шууд иргэндээ үйлчлэх залтай. За маш олон салбарын хувьд бол
заавал бичлэн очих хэвээр, бичлэн хийх хэвээр, цаасаар гэсэн тийм залтууд байсан. Энэ бүгдийг одоо өөрчлөлт оруулаад тэгээ цахимаар гэдэг зөвшөөрлөлдсөн. Наацхийн жишээ гэхэд одоо банкнаас данс нэг гэвэл өмнө ямар байсан бэ гэж ярил хэрвээ та бүхэн санаж байгаа бол заавал бичлэн салбартаа очиж данс нэдэг байсан. Тэгэхээр гадаад улсад амьдардаг, сурдаг Монгол улсын иргэн Монголын дотоодын хаан банк нөө голомт банк нөө данс нэг гэвэл боломжгүй. Яагаад бас тухайн салбар тухайн улсаанд нь байхгүй. Одоо болоод энэ залтыг оруулснаар бол шууд сахмар данс нэг хийж өшөөрсөн. За үүнтэй холбогдуулан компани хүн шинээр аж ахуй нэгж үүсгэн байгуулах гэвэл 11 үе шат байдаг. Энэ 11 үе шатны 4 нь заавал бич д очих хэрэгтэй байсан. Данс нэг бич д очно. За нөгөө нь улсын бүртгэлд очиод нөгөө нь юугаа дөрмөө бүртгүүлнэ. 100 айд очивол. За нөгөө нь нэрээ аавна. За үүнтэй холбогдоод тамгаа штэ. Хамгийнхаа загвараа батлах юм гээл. Яг нэг 2-3 өдөр ажиллалдаг тий. Одоо энэ бүх цахимч гэж ойлгож байна. 24 цагийн дотор Монгол улсын иргэн дансаа цахимаар нэ чинь. Компанийхаа нэрээ цахимаар авчин. Улсын бүртгэлд очиод очих шаардлагагүй. Компани дүрэн багш. Дөрмөө шууд цахимаар явуулчин гэдгийг чинь. Тэгээ буцаад компани нэ чинь. Бүр хамгийнхаа дизайныг бол цахимаар сонгож хийж болно. Тэгэхээр ч яваад энэ өөрөө их гоё болдод эхэлж байна л да. Тэгэхээр дараачийн үе шат юу болсон бэ гэвэл нөгөө нэг зөвшөөрлөнд тухай л байгаа. Зөвшөөрлөнд тухай чинь 1300 зөвшөөрлөлийн чинь нэг 360 авчин болгосон. За ингэхдээ бол хамгийн том зарчим нь юу явж байгаа нэгэр энгийн зөвшөөрлөг аж ахуй нэгж болон Монгол улсын иргэн авъя гэвэл цахимаар хэлгэнэ бичгэрэмтэй. Түүнээс эргээд нөгөөх нь 2-7 өдрийн дотор нөгөө нь холбогдох төрийн байгууллагууд нь хариу өгөхгүй бол автоматар зөвшөөрсөн гэж болохож байгаа. Тийм гэдэг тийм. Өмнө чинь нөгөө шүмжилт байдаг гэсэн дараанаар ингээд дарч хэрэн дээр дарчаад гарын үсгүүлж чинь хэмжилт нь. Тийм. Одоо тийм асуудал байхгүй болж байгаа гэж болно л тоо. Олон улсад банк санхүүгийн чиглэлээр за тэр тусмаа хөрөнгө оруулалтын чиглэлээр ажиллаж исэн хүн их орондоо ирээд төрийн эрх барих дэд байгууллагад ажиллаад монголчуудын бүгдээрээ дааж мөрдөх ёстой тэр хуулийг баталлцаад суухад цаг замын хувьд алин танд илүү хачаалттай бас юун дээр илүү өөрийгөө хөгжүүлж одоо өнгөрсөн хугацааг өнгөрүүлв алин танд одоо ажлын хачаалны хэмжээнд бас ажлын таашаал алин танд үгүй одоо юу л энэ л да хууль болгон дээр одоо их хурлын гишүүн саналаа өгдөг дэмжин дэмжихгүй эн чинь тухайн хүний хариуцлага итгэл үнэмшил тэр итгэл үнэмшлээ өөртөө авахын тулд яг нөгөө хуулийг сайн унших хэрэгтэй. Судлах хэрэгтэй. Яг хуулийн заалт болгон зүйл болгон нийгмийн том харилцааг зохицуулж байгаа. Тэгвэл энэ заалт яаж вэ? Ямар харилцаа зохицуулж байна? За нөгөөдгөө цаашдаа энэ өөрөө ямар ямар одоо эрэг сүрэг нөлөө авчрах уу? Тэг симуляц хийж байгаа шүү дотор хүн. За цаашлаад юу ярьж байгаа гэхээр чинь өөр юм чинь бусад улс орны практик ямар байсан бэ? Яаж энийг нь утгашуулах үед ажил энд тэгэхээр судалгааны ажил маш их явдаг. Маш их юм уншдаг. Маш их одоо зөв сайн практик хардаг. Зарим хуулиуд ч одоо бусад улс орнууд 70-аад онд 80-аад онд батлагдсан хуулиуд байдаг. Тэрийг яаж өнөөдөр нутгшуулах вэ? Юу өөрчлөх вэ? Хоёр дахь одоо том зүйл нь бол улсын төсөв батлан жил болгоо. Энүүн дээр бол нэг ийм зузаан ном ирдэг шүү дээ. Зүйл бүрийг уншдаг, ойлгох гэж оролдог. Тэгээд ойлгохдаг. Тэгээд ер нь хит том байж дээ. Өө нэг 7 хоног болно. Хүмүүс бол 4 хоног дотор нь 2 хоног дотор нь тэр бол миний бол худлаа гэж бодож байна. Яа тэгвэл цаана маш их хэмжээний судалгаа явьж байгаа. Хоёрт нь өмнөх оны төсөвтэйгээ харьцуулмаар байна. Тэгэхээр динамик хөдөлгөөн нь хармаар байна. За мөнгөний бодлого мэдгэдэл байна тий. Монгол банкнаас ирдэг. Би ч өмнө чинь мөнгөний бодлого баталлуулдаг гэсэн үг чи одоо баталдаг байна. Тэгэхээр яг үүндээ бол илүү ойрхон байгаад байгаа юм л та. Одоо яг Монгол банкны нүдээр харж чадчихээн. Нөгөө их хурлын гишүүний нүдээр харж чадна. Тэгээд энэ хоёр бас том ялгаатай л та. Яг тэгвэл их хурлын гишүүн гэдэг чинь болоод одоо бүр том зургаар нь хардаг. Аа Монгол банкны нүдгөл призм бол Монгол банкны мөнгөний бодлогын л одоо тэр призмээр харж байгаа. Та юу нэр хэрэг ядарсан? Парламентын гишүүн байхад. Одоо л илүү том тойргоос сонгож гээд бид анх удаа 126 гишүүнтэй болох гээд 126 гишүүнийхээ бас 78-ыг нь тойргоос 48-ыг нь намын жагсаалтаар буюу ингээд холимог тогтолцоогоор бид парламентаа 2 дахь удаагаа сонгох гэж байгаа. А гэхдээ 126 гишүүнийг бол анх удаа сонгох гэж байгаа юм. Онцгой сонгуул
болгож байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ер нь өөрийгөө хэр сайн бэлдсэн гэж та бодож байна? Гэхдээ яах вэ? Би сайн бэлдсэн үү муу бэлдсэн гэдэг би өөртөө дүгнэлт хийхгүй. Миний сонгоч наар дүгнэлт хийх наах. Та ер нь өнгөрсөн хугацаанд эрх баригчдын хийсэн хэд хэдэн томоохон сонсголууд байгаа. Энэ сонсголууд дээр та хувь улс төрчийн хувьд сонгоны хайргын дүүргийн иргэдийг төлөөлж байгаа гишүүний хувьд ер нь ямар байр суурьтай байсан бэ? Жишээ нь бид хөшлийн банкны сонсголыг хэлээ. Нүүрсний хулгайтай холбоотой сонсголуудыг хийсэн. Энэ бол миний хувьд бол яг банкир гэдэг тийм зүгээс харж орсон. Тэгээд хөгжлийн банкны одоо бүх гүйлгээнүүдийн шалгасан, бидний их хөрсүүдийн шалгасан, мөн зарцуулалтын шалгасан нийт одоо 3 сая бичиг амьд гүйлгээнүүд хянсан шүү дээ 3 сая. Тэгээд ерөөсөө ямар ч одоо деталиг одоо өнгөрөхгүй бүгднөрөнд орсон л доо. Тэгээд маш их хэмжээний одоо харамсалтай лойерийн чанартай зүйлүүд илэрсэн. Наад захын жишээхүүд одоо бидний бүгдээрээ сонссоо одоо хөгжлийн банкнаас маш том төсөл хэрэгжүүлэн мөнгө авчаад тэр мөнгөөрөө Макао, Сингад казино тоглолцсон. Нөгөө нэг картны гүйлгэн байж та одоо тий. За, ерөөсөө арилжааны банкныхаа зээлээ дарцсан. Хямдхан их үсрээр. Томоор ярил одоо хөгжлийн банкны мөнгө авчаад тэ өөрийнхөө хувийнхаа банкныхаа өөрийн хөрөнгөө нэмэгд төрлцсөн. Банк бослууч хийсэн зүйлүүд байна. Одоо арилжааны банклууч хийсэн зүйлүүд байна. Зориултын босоор ашигласан байдлаар ари дэндүүл байсан. Зарим хүмүүс ч болов одоо төлөхгүй л гэд байсан хүмүүс байсан шүү дээ. Шууд ил тод. Тэгэхээр бол энэ бол төрийн мөнгөийг өстой яаж ловертыг ямар каналаар явуулдгаар бол ил тарагдсан л да. Тэгэд ямар ч сан мана төр хороо бол тэр алдуудыг бүрдүүлээд тэг хууль хяналтанд байгуулалт өгсөн. Хоёрт нь бол бас нэг сонирхолтой зүйл хэд мөрдөн байцах үйл ажиллагаанд илрээгүй ловерын чанартай материалуудыг илрүүлж байсан. Жишээл бол одоо тодорхой хэмжээний нотлох баримтыг устгасан гэх мэт нь. Таны ер нь банк санхүүгийн салбарын эдийн засагч гадны томоохон одоо хөрөнгө оруулалтын сангуудад ажиллаж исэн банкуудад ажиллаж исэн учраас дотоодынхоо бас банк санхүүгийн салбарт илүү одоо ийм нааштай шинжилгээ хийсэн ийм хөлийн цэлүүд дээр ажилласан болов гэсэн хүлээлт байгаа. Ах та ер нь яг дотоодын банк санхүүгийн салбар дээр ямар хөлийн цэлүүд дээр жохом яг юун дээр оролцоотой ажил өнгөрсөн хугацаанд? За төрөлдсөн банк байна, хөрөнгө оруулалтын банк байна. Энэ бол одоо шинэ сэргэлтийн бодлогын гэрэм маш том одоо дэд бүтцийн болон том том бүтээн байгуулалтууд Монголд гих гэдэг төлгөө гаргасан байгаа. Гэхдээ юу хэрэгтэй санхүүжилт хэрэгтэй. Засгийн газар төсвийн орлогоор энийг санхүүжилж чадахгүй. Тэгэхээр төр хувийн хвшлийн түншлэг хэрэгтэй. Дотоодын банкуд одоо бүгдээрээ санхүүжилж чадахгүй. Тэгэхээр ялчгүй гадаадын том хөрөнгө оруулалтын банк болон том сангууд хэрэг ёстой. Тэгэхээр энэ орчныг бүрдүүлж өгсөн одоо хувьд баталж өгсөн. За яг одоо хувь боловсруулж байгаа их хурдан гишүүнийхээ хуваар засгийн газар саналаа өгсөн 4 сарын 29-нд мөн одоо Д парламент ЦГМН гэсэн цахим платформд ил олон нийтийн саналыг одоо аваад байршуулсан. Энэ нь одоо зээлийн мэдээллийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай. Яагаад гэвэл өнөөдөр 32 жилийн дараа манай зээлийн мэдээллийн сангийн тогтолцоо бол хуучирсан байна, хоцрогдсон байна. Өнөөдөр нөхцөлд бол маш тийм шударга бас байгаа даа. Тухайн иргэн аж ахуй нэгж зээлээ төлж чадахгүй нөхцөл байдал үүсэх үгүйсэхгүй. Ахаа, жишээ нь ковидын үед байсан тийм онцгой нөхцөл үүсэж. Одоо би хэлээд байгаа шүү дээ, амьдрал өөрөө баяа. Тухайн иргэнээс аж ахуй нэгжээс үл хамааран орлогот нь шууд одоо юу гэдэг нь автшгүй хүчин зүйлс байгаа шүү дээ. Одоо зээлийн иргэд хөлчлөө, жоо хоцрогдлоо. Тэгэхээр автомат 6 жилээр хаагаад байгаа байхгүй юу? Ахаа. Хэмжээ нь хамаагүй 50,000 төгрөгөн үү 50 сая төгрөгөн хамаагүй хаагаад байгаа. Нэгт. Хоёрт нь бол тодорхой одоо зээлийн мэдээлэл санд мэдээлдэг бүртгөөгөө маш нөхцөл байдал үүсгэсэн. Жишээлбэл одоо боловсруулалтын зээлийн сангаа штэ. Олон 10,000 долллараар зээл авсан нөхдөөр эргэж төлөөгүй. Тэгсэн мөртөө зээлийн мэдээлэл санд оруулаагүй. Тэгсэн мөртлөө гар утасны хөтөлбөрийг төлж таагүй 10-20,000 төгрөгийн төлбөр орчод байгаа штэ. Мэдээлэл одоо төлбөрөө төлөөгүйгээд харж хэсэлтэнд орсон мөртлөө боловсруулалтын зээлийн сан, жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангийн зээл гэдэг юм уу ингээд төрөөс алгагддаг сангуудын мэдээлэл тэнд байхгүй байгаа юм хэрэг. Тэгэхээр энэ бүхнийг засах ёстой. Хоёрт нь бол ямар байдлаар засах вэ гэхээр зээлийн үнэлгээний оноо нэгс нэг кредит скоринг гэж ярддаг. Энэ тогтолцоо Монголд нэвтрүүлье гэсэн тийм л одоо зорилготой хуулийн өөрчлөлттэй. Нэгэсний одоо зээлийн санхүү сахлах бацтай иргэн бол аж ахуй нөхцөдөг л бүрдүүлэх гэдэг. Тэгмүүд заавал харж агцалтанд орно гэж айлхгүйгээр харин эсэргээрээ урамшуулж. Тэгэхээр тухайн иргэн
тухайн аж ахуй нэгж зээлээ цаг хугацаанд төлөөд тий одоо хүүн багсан хугацааны урт болдог барьцаа өрөнгөө уяатан болдог гэмшин тогтолцоо харин магадгүй тодорхой хэмжээнд одоо зээлж чадахгүй одоо хоцрогдол үүсдэлээ шүү дээ. Тэгэхээр нөгөө 6 жил гэсэн ойлголт байхгүй харин оноон жоо хасагдна. Эргээд төлөө төлөө нөгөөдөө буцаа нэмэгдэнэ. Аа. Тэгэхээр аж ахуйн нэгжүүд иргэдэд бол үнэхээр яг хэрэгтэй санхүүгийн систем байна тийм. Аа. Гэтэл энэ нь бидэнд дахиад их залт орулж байгаа. Тэр нөгөө нэг төрийн мөнгөтэй, сангийн мөнгөтэй, засгийн газрын тусгай сантай холбоотой зээлийг оруулахгүй байна энд. Аа. Тэр нь өршөөхгүй ч. Яа тэгвэл одоо тендер хүн авчаад нөгөө тендерийг хийхгүй татвар төлөгч мөнгөө тоож болохгүй шүү дээ. Аа тийм нөгөө тал дээрээ бол улсын төсвийн хөрөнгө оруулалт буюу татвар төлөгчдийн мөнгөн дээр бол тодорхой хязгаартай хатууд хөцөлтэй гэсэн үг байна шүү дээ. Аа бусад төрлийн зээлүүд дээр бол одоо аж ахуйн нэгж иргэндээ илүү одоо урамшуулттай, уян хатан хөцөлтэй ийм тийм дээ. Энэ чинь бол нэг ёсондоо нийт одоо Монгол улсын эдийн засгийг тэлж байгаа зүйл дээ. Одоо ямар ч эдийн засгад одоо банк санхүү салбарууд л цусны эргэлт нээдэг. Өнөөдөр бол манай Монгол улсын одоо мөнгөний нөлөөлөлт M2 гэж ярьдаг 38 их найд хүрсэн байна. Тэгэхээр банк санхүү салбар дийлэнх нь бүрдүүлж байгаа. Үүндээ бол бодгоор хэрвээ аль болох банк санхүү салбарыг иргэн болд ажихнаж хөрдөөмжтэй байх хэвээр уяатан байх хэвээр ингэж яж одоо өөрө худалдаа авалт юм эрэлт нийлүүлэлт явагдана бүтээн байгуулалт явагдана гэмчлэн зөвлөлөө хэрэгжүүлж ажлын байраас ахгүй бол аа та ер нь өнгөрсөн хугацаанд сонгон хайрхан дүүргийн тулгамдж байгаа асуудлууд яг юу байна гэж тооцож байна. Яг тэнд байгаа иргэдийн нийтлэг ирэх ашгийг зохицуулах ямар одоо ирэх зүйн орчин гэдэг юм уу? За төсвийн ямар дэмжлэг хэрэгтэй байгаа гэж. Гэхдээ ер нь бол сонгон хайрханд сүүлийн 4 жилд 481 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт орсон. Жишээ нь гэрэлтүүлэг, зам, сургууль, цэцэрлэг, бидний сая одоо нээлттэй хийсэн хүүхэд залуучдын театр гэмэчлээ. Энд чинь өөрөө л бол цангаархын дүүрд орж байгаа л улсын төсвийн хөрөнгө оруулалт та. Энэ төсвийн хөрөнгө оруулалтыг улсын хурлын гишүүн баталдаг. Гэхдээ ганцаараа батлах гэж тийм ойлголт байхгүй. Энэ л ойлголгоо одоо дүүргийн удирдлагууд, нийслэл удирдлагатайгаа ярьж байгаад энэ одоо хязгаард тогтлоо нөөцийг яаж хамгийн үр дүндээ ашиглах вэ гэсэн зүйл хэрэгддэг. Одоо сонгийн архын дүүрийг тусдаа хотын статустаа багвал мөн одоо засаг захиргааны нэгжийн одоо төсвийн зарцуулалт нь өөрөө нөхчүүл тэгэл ерөнхийдөө одоо хэрэгтэй зүйл бол шууд бодлогоор хэрэгжүүл болцоог нь хийж өгнө. Хоёрт нь заавал одоо гэрээсээ гараад хотын төв рүү ич одоо кино театрт ирэх үзэх шаардлага байхгүй болчлоо. Заавал ягаараа Шангрилад очиж одоо кино театрт IMAX-д үзэх юм. Тэнд сонгийн архын дүүрэгт нь нээч бол тэр тойроо дагуул хөдлөх зах зээл нь өөрөө нэмэгдэн дээрээс тамид орон сууц тийм орон сууцлах үйл ажиллагаа явагдаж байна. Мөн ажлын байр, үйлчлэгээ гэрчлэн зүйлүүд явчихсан л та. Энэ зах зээлийн эдийн засгийн орнд бол хамгийн чухал зүйл нь бол орчин нь хууль эрх зүйн орчныг бүрдүүлж өгсөдөө. Аа нөгөө талдаа бол хувийн хвшин өөрөө бүх юм хийх. Өнөөдөр бол яг одоо Сүхбаатарын баг тойрсон 2 км-ийн радиус дээр бүхэл одоо зах зээлийн үйл ажиллагаа Улаанбаатар хотод яваад байна шүү дээ. Тийм. Энэ бүхний задлаж өгөх нь тамиг зөвлөлтөө. Та сонгоны хайрханд дүүрэгт учрал сайттай хамтраад Кембрижийн сургалттай сургууль нээсэн мөлий. 151-р сургууль. Яад энэ сургуулийг Кембрижийн хөтөлбөртө алхая гэж өрнө. Энэ бол боловсролын жигд хүртээмж, тэгш хүртээмж явж байгаа л та. Өнөөдөр бол Кембриж хөтөлбөртө сургууль бол зайсанд байна, хотын төвөр байгаад байна. Сонгийн архын дүүрэгт багхгүй. Тэгэхээр сонгийн архын дүүргийн залуучууд одоо бас Кембрижийн дипломдоо төгсмөр байгаа шүү дээ. Тэгээд одоо Харвард нэвэ, Кембрижд нэвэ, Оксфорд нэвэ хамт сурах болцоо нэмэр байна. Тэгэхээр хамгийн одоо хурдан хийх болцоотой алхам юу юм бэ тухай дээр ерөөсө хуваацаа санхүүжүүлэлт гаргаад тэгээд Кембриж хөтөлбөрт оруулаад тэр яа 151-р сургуульд. Энэ бол нэг амаргүй ажил та яадаг бол барыг 20 хэдэн багш нэрээ сургана. Сурахтаа бүгдээр англи хэл зааж өгнө. Тэгээд дараа нь Кембриж хөтөлбөрийг зааж өгнө. Энийний үндэслэл дээр бол Кембрижээс одоо багш нар ирээд тест авна, шалгалт авна гэх багш нараас нь. Тэгээд тэмцвэл нэг сертификат нөгөө хөтөлбөр оруулж ирж байгаа. Энэ Монголын ирээдүйд яаж нөлөөлнө гэж та бодож байна? Монгол улсын одоо үндсэн үнэт зүйл бол бие бол газар дорого нүүрс, зис, алт биш. Монголчууд өөрсдөө боддог. Тэр монголчууд нь боловсралтоо эрүүл ах хэвээр. Тэгжээд дэлхийд өрсөлдөж чадна. Мэдээж боловсралтаа эрүүл хүн бол өндөр орлого олох магадлал өндөр штэй тий. Ухаан хүн гэсэн магадгүй дэлхийд топт гарах шинээр компани байгуулж болдог штэй Монгол улс тхийн үгсэх юм тий. Аль эсвэл одоо үнэхээр одоо төрд ажиллаад одоо маш одоо эрэг зөв бодлого боловсруулдаг хүн болохыг үгүйсэхгүй. Ер нь тэгэл
боловсралтай хүн гэдэг чинь бодвол маш их олон бололцоо нэгдэг. Аа гэхдээ зүгээр одоо сайн сургууль сурсанараа одоо боловсралтай болдгоо өөрөө тэмүүлж хийчих ёстой. Аа тэгэд сурсан юм зөв ашиглах гэдэг чинь бол хамгийн чухал дотор гоцдаг. Та түрүү хэллээ. Аа хөрөнгийн биржийг өөр бүтээгдэхүүнтэй болгох арай нэг өөрчлөлт хэрэгтэй байна гэж. Аа ер нь өнгөрсөн хугацаанд нүүрс зэсийг хөрөнгийн биржээр арилждаг болсон та улсын төсвийн орлогт хэр нөлөөсөн гэж бодож байна? Энэ ер нь хэр төв төвстэй аль? Ер нь нөлөөсөн бай. Энэ эдийн засгт бол маш том одоо эрэг нөлөө авчирсан. Тэгэд юунаас үйлдэлтэй юу гэж одоо сууршилтхан харах хэвээр. Тэгэхээр бид нар бол өмнө нь бол 60 сая тонн, 70 сая тонн нүүрс экспортоо гэж ярьдаг байсан. Нүүрсний мөнгө ч өөрөө Монгол улсын эдийн засгт орж ирдэг. Гайлын мэдээлэл дээр бол маш өндөр хэмжээний тооноор ярагддаг. Төлбөрийн тэмцэл маань одоо дандаа хасахтай байсан. Тэгэхээр мөнгө нь хаашаа орсон бэ гэдэг том асуулт гарсан. Энэ утгаараа нөгөө уулуурхын биржийн тухайн хуулийг хурд баталсан. Тэгэхээр одоо офтекер хийхгүй дээ эрс нэмээд бүх одоо нүүрсний экспорт бол уулуурхын биржээр ил тод явагдана, зах зээлийн үнээр явагдана гэдэг. Эдийн засгийн эрг нүлэн харахад бол одоо манай төсөв нэмэгдсэн. Яг бол тэр мөнгөчин өөрөө шууд Монгол улсын эдийн засгийг эргэлдээд эхэлчихэ. Өмнө нь юу болж ирсэн бэ гэхээр одоо Монголын нүүрс дамдаа магадгүй 8 доллараар гэрээ хийчээд цан 300 доллар зардаг, зөрүү 292 доллар нь бол офшор даасна очдог гэсэн. Тэгэхээр энэ мөнгө чинь өөрөө одоо Монгол улсын эдийн засгийг эргэлдээд эхэлчихэ. Тэгэнгүүт эрг нүлэдэд төсөв ашигтай гарч байгаа. За төлбөрийн тэнцэл ашигтай гарсан. 1.5 тэрбум доллар ашигтай гарсан. Худалдааны тэнцэл бид өөрөө ярьчлаа бас ашигтай гарсан. Тэгэхээр бодит эдийн засгийн нөлөө нь бол за төсвийн хүрээнд бол тэтгэр цалин нэмсэн. Төлбөрийн тэнцлийн хүрээнд бол бараг 3600 орчсон ханш маань буураад 3390 болсон өнөөдөр. Үүний үр дүнд импортоор ирж байгаа инфляци маань буурсан. Тэгээд нийт инфляц 4 сарын сүүлээр 6.4% төрлөө. Багасч байна тийм. За бидний оролцоогыг хүлээн авч бидэнтэй оролцсон танд баярлалаа. Таны цааштай ажиллах амжилт хүсье. За баярлалаа.